LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. Сайн байцгаана уу? За Mongolian Queer podcast ээлжид дугаар эхэлж гин. Тэгээд түрүүн та хэд болохоор өөр хүмүүс байгааг анзаарсан баг. Тэгээд хоёр өөртөө танилцуулаарай. За намайг Сора гэдэг. Тэгээд одоо 16 настай ерөнхий боловсролын сургууль сурдаг. Бисексуал эрхтэй гэж тодорхойлж байгаа. За би ингээд оюутан сурдаг. Яг ингээд өөрийгөө олохгүй явж байгаа нэг тийм хүүхэд байна. За баярлалаа өрөө. Би хөтлөгч Кена байна. Тэгээд энэ хоёртой түрүү 7 хоног ерөөхдөө яг подкастын талаар уулзаад тэгээ өнөөдөр яг хийхгээ сууж байна. За тэгээ сони юу вэ хоёроо? Хоёрын амьдрал хэр байна? Яг хичээл ихтэй тэгэл хичээл намайг гээл өөрийгөө хөгжүүлээл амьдарч байна да. Хичээлдээ дарлуулаад бүр амар сонгон зэрэг шахаад бүр өгч гинөө. Одоо нөгөө нэг карантины үеийн хичээлээ шахаад байгаа юу? Та хэд үгүй юу? EBS болохоор бүр амар ингээд өмнө жилийн ороогүй өмнөх жилийн хичээлтэйгээ шүү давхар ингээд шахаад бүр амар явж байгаа. Манайд бол юу шахахгүй л дээ. Тэгэл хичээлээ хийх нэг л хийхгүй тэгэл муугаар бол гараалсан гэл явж лээ. Хоёр найзууд гэсэн тий. Хоёр яаж юу н найзууд авсан түүхээ яриач. Би яг танилцъя гэж хэлчихсэн юм аа нэг саяхан нэг ивент авсан да. Тэрэн дээр ягаад би нэг орж чадахгүй айгаад ямар нэг LGBT ивент болсон шүү дээ. Coming out day. Тэрэн дээрийг орж чадахгүй гадаа нэлийн зогссон амар айж маягаар ганцаараа зогсож байгаа л энэ нэг тийшээ явж исэн юм аа. Тэгэхээр за нөгөөс ийшээ ойлгомжтой хараад гээ юм шиг байна гэж бодод. Тэгээд за цог орох уу. За тэгээ гэл тийшээ ороод тэл хэсэг жоохон ханд сууж байгаа л жоохон бишүүрхэж тэгэл танилцаал найзууд болсон да. Тамд ямар санагдсан. Тэгэл яг хөдөл яг танилцаал гээл дотнод чиг нэг өөрийнхөө өрөөсөн дууг олцсон байсан. Тэгээд бүр юм яг сонсдог дууных нь төрөлн адилхан бодож байгаа юм нь бүр амар адилхан. Тэгэл ер нь л амар миний өрөөсөн дуу байна гэдгийг амар мэдэрсэн. Тэгэл түр нөгөө айсан гэдэг сонирхолтой санагдаад ер нь бол ингээл яг ийм хүмүүс манай нээлттэй ивент тэр ирэхээс айж ийн гэсэн айгүйх юм одоо ярьдаг байхгүй юу? Яг ямар ингээд бодлоод орж тий. Тэгээд жишээ Сора бас анх эрэхтэй айжсэн үү? Би нөгөөс амар ажиллах ингээд нэг хүүхдтэй хамт явна гэдэг чинь маанад яг амжихгүй болцсон гээ. Тэгээд би бүр ганцаар явахаас айгаад тэгээд нөгөөдөг чинь загнаад тэгээд чи заавал явах хэрэгтэй. Чи тэгээд гоё найртай болох чинь билүү гэ. Тэгс чинь яг тэлдээр найртай болцсон. Тэгээд амар нэг тийм цаанаасаа нэг айд төрөөдөө хин намайг яах бол харах бол ийх бол гэл тэгэл нэг айгаад байсан. Гэхдээ авсан чинь амар гоё байсан. Нээлттэй хүн болгон. Тийм тэгэл яг өөрийнхөө ойлгодог хүмүүстэй явах чинь амар нэг тийм гэр бүлтэйг байгаа шиг тийм санагдсан. Би ингээд анх орох жоохтой амар айгаад гадаа хүмүүс ингээд тамхитай зогсчихсан байхгүй юу? Тийм нийлээ хэсэг төөрч байгаа. Та яг орох уу байх уу гэж байна. Би бас яг нэг хүүхдэд цуг явах гэсэн. Намайг яг мөрөөд гадаа нь очиод яг төрүүлж яваад гэсэн байхгүй юу? Тэгээд яг орох гээд за Берлидо ер нь миний ч байх гэж биш юм шиг нэг ч удаа тэгээд за энтэл орчих. Орсон да. Би анх 18 настай да ивент төрчихсэн. Юурсаа айгаагүй шүү. Надад тийм яач чуулмал гэсэн бодол юусоо төрөөгүй шүү. Тэгээ би айгүй олон хүмүүс амар айдаг. Эсвэл одоо манай офис дээр ирэхдээ ингээл тий ямар хүмүүс сууж авах бол гэдэг айцтай гэдгийг сонсоод гайхаад яг юу толгойд нь бийд юм бол гэд юм сонирхолтой санагдаад тий. Тэг жишээ нь одоо яг манай үйл ажиллагаан дээр ирэхээс санаа зовж байгаа хүн байвал хоёр юу гэж хэлэх вэ? Тэгэл айх хэрэггүй тэнд угаасаа чамайг ойлгох хүмүүс байгаа. Тэгээд бие барих хэрэггүй ер нь л тий чиний бодож байгаа шиг тийм амар гадаа биш л гэж хэлээ. За тэгээд ерөнхийдөө нөгөө нэг хүмүүс өөрсдийгөө олох гэж ч юм уу өөрийгөө яг LGBT хүн гэдгийг мэдэх гэж айгүй их одоо өөртөө ярилцаж цаг хугацааг өнгөрөөд штий. Хоёрын яг coming out түүх
Ямар исэн би? Би ингээд болохоор ингээд тийм хүмүүс шиг амар зовоогүй тэтгэрлэг тухаасаа л юу нээр өөрийгөө ингээд нэг мэдээд төсөх ингээд тэтгэрлэгтээ таны цагуулт шүү дээ. Тэгэхээр ингээд нэг бандтай ингээд нөгөө ширээн доогороо ингээд ороод үнэлээд дээрс амар санаад идэв шүү дээ. Йоо. Тэгээ тэр банд чинь бас чам дуртай ах уу? Тэгээд нэг тийм амар ягаад ч амар нэг дуртай үнэлээд идэв юм уу? Ягаад ч тэгээд бэт гэснэ одоо нэг сандгүй. Тэгэл нэг охин ингээд нэг хараад их цаашаа гаач гэд нөгөө хүүхдэн захинч баг нөгөө охин тэгээд намайг дахиад үнсээд тэр амар надад. Тэгэл бага ингээд ороод тэгэл нэг бас арай өөр байгаа мэдээл дунд ингээд ороод нэг дундаа ингээд нэг жоохон ингээд нэг тийм эмгтэлэг байгаадсан юм аа. Тэгэл манай ингээ хүүхдүүд амар нөгөө гомо охин мохин гэл амар ингээд дээрлэгт гадуурхдаг тэгэл хэрийн амар эмдгэлж хүлээж аваад байгаад төгс одоо тэгэл ер нь тэнд тасцсан чиж ер нь тэгэл тэр жокийн тэгэл ер нь өөрлөн буцаагадаг болцсон нэг тийм юм. Чамаг тэгээд ангийнхан ч одоо ер нь мэдтгүү эсвэл зүгээр стил одоо хүртэл ингээл joke гэж бодоо яваад ч юм уу. Яг ингээд мэддэг хүүхдүүд байгаа гэхдээ тийм мэддэг хүүхдүүд нь байгаа мэддэггүй хүүхдүүд ч байгаа тийм мэддэггүй гарууд нь болохоор тэгээд угаасаа л хэлэхгүй ер нь хилээд димий гэж бодчих нэг тийм үзэл бодол нэг тийм амар LGBT нөгөө шулам шиг болоод гарууд байдаг шүү дээ. Тхийгээ зайлуу шатаа матаа гэд тэр шиг гарууд өглөөд хэлэхгүй гэл мод. Ясаа найзууд бол амар нээлттэй байдаг тэгэл найзуудтайгаас алтсан ч биш тэгэл. Тэгээд яг хідэн наснда яг өөрийгөө бүрэн мэдсэн гэсэн үг. Тэгэл нэг бүр амар яг өөрийгөө бүр өлгөөн зөвшөөрсөн гэвэл нэг 13 наснда нэг өвөл хүлээн зөвшөөрчихсэн. Юу болсон тэр өдрөө вэ? Тэр өдрөө тэгээд нэг зүү ингээд нэг найз гэдээ яваад байсан байж дүүхгүй юу тэгээд тэрэндээ ингээд дурлцсан гэдгээ бүр амар мэдсэн ингээд найз гэж бодоод байсан чи үндэ найз биш бүр амар хайр сэтгэлээснэ гинт ингээд нэг толгойд ингээд гинт ухаарж орж ирээл тэгэл даад би юу н тэгэл өөрийгөө багасаа мэддэг байсан тэгэл нэг арай өөрөө гадаагаа тэгэл нэг тийм ер нь тэгэл би эрэгтэй хүн сонирхт юм байна гэл мэдсэн тэгээд бас ингээл эмэгтэй хүүхдүүд октоодс айгу хөөрхөн харагддаг тэгэл үерхтмээс нэгдэл дурлдаг тэгэл хоёр хүсийг хүндээ дурлаад байгаагаа мэдээд тэгээд судалгаа хийж үзээ тэгээд бисексуал гэдэг тийм бэлгийн чиг баримжаадыг мэдж аваа тэгээд өөрийгөө бисексуал гэдээ тодорхойлсон. За би бол амар олон ах их нартай байхгүй юу? Аль 9 хүүхэд. Яг 5 тэмцүү, 4 ах 4 ихчтэй. Тэг яг эмгтээлэг авахгаар эмгтээлэг биш. Эрэгтэйлэг байх гэхлээр нэг сонир санагдаад нэг хоёрын голд нь гаццсан байхгүй юу? Тэгэл янгаах тэгээд ерөөсөө би яг багтаа нэг сэн өөрийгөө эмгтэй гэж боддггүйсэн. Гэсэн эрэгтэй ч хүүхэд юм шиг сонир өөрийнхөө хүүсийг бараг ялгадггүйсэн. Тэгэл яг том болж байгаа л нэг надад нэг гөлгийнээс найзлал нэг найз байдаг. Эмгтэй тэрэндээ яг ах ингээ зүгээр би найзтай чи амар хайртай байна гэж бодсон чи. Гүү исэн юм билээ. Тэр чи яг нэг хайрын хайр исэн юм билээ. Тэг ах тэгэл өөрийгөө бичсэн гэж байна. Би тэр өчигд 9 дугаар анги гэсэн юм аа. Тэг тэр найзтай яг дурлаад чи бараг 4 5 жил тэгэл явцсан яг өөрийгөө яг найзтай хайртай гэдэг мэдээд тэг яг 12 төгсгийн яг өмнө нөгөө нэг конхны хоёроор яг комов тэгээд яг тэр найзтай хэлчихсэн. Яг ягаал амар уйлж яг хэлхэрч амар уйлчт юм хэлээ шүү дээ. Тэгэл яг хэлээл маргааш нь тэгэл хамт уйлж байлаа. Тэгэл маргааш нь утаац ирсэн чинь манай найз намайг хаяад болоогийг яваад гисэн байхгүй. Тэгээд чи одоо ингэ яаж байгаа мэж байгаа энэ өөр фэйсбүүк нэгэд гисэн чи надад амар тийм ухаан битрэмж өгөөдөө. Чамаа ингэ амар сайн хандаа чамд ингэ найзыгаа бодож явах чи намайг яаж байгаа мэж байгаа ингэ тэгээд яаж ийсэн. Би яг тэр үед яг нэг амар хэцүү байсан. Тэг амьдралаа ерөөсөө тэгж амар их уйлж үзээгүй. Тэг амар уйлж байлаа. Тэг баг комовтиг тийш нэг амар гонхтой ичсэн. Тэгэхээр одоо саяхан гэсэн үг. Тэг саяхан шүү дээ. Жилийн өмнө юм та. Тэгсэн гэхээр тий. Одоо найз нь холбоогүй. Холбоогүй. Тэгэл намайг ер нь ингээл би ингээ холбоо тогтоох гэж юу н оролддог байхгүй хаяа. Тэгээд намайг дандаа дугаар болоо гэж яддээ Facebook. Тэгэл одоо баг ер нь л хийж мартахгүй хөө. Хүүхдэл мартахгүй.
Ер нь тэгэл хэрвээ найз чинь сонсох юм бол юу гэж хандж хэлэх вэ? Санаандгүй байдлаар сонсвол. Санаандгүй байдлаар сонсвол. За дуучлаарай л гэж хэлээ та. Чамд анхны хайр байна уу? Сора. Ната их тийм юм анхны хайрын түүх мөх их юм ховорхон шүү дээ. Тийм нүүн бас нэг анхны хайр байгаа. Тэр ингээд битэр ингээд амар хөөрхөн хос байсан бохгүй. Тэгээ маа найзууд мэддэг. Тэгэл ярахаар маа их ингээд тэгдэг шүү дээ. Тэгэл амар тэгэл битэр ингээд явж байгаа л тэгэл амар хөөрхөн ирэхэл явж исэн тэгэл тэр ингээд нөгөө яадаг бохгүй. Коллеж сурдаг. Тэгээд би ингээд хичээлдээ дарагдаад ингээд байхад амар хөрхөн гэрийн үүдэн дэж уулздаг. Ингээд уулзах боломжгүй байна хэр гэрийн үүдний дуудаад тэгээд амар хөрхөн уулзаал тэгэл гэрээсээ гараад яг орой болохоор би нөө гэрээс гаргадгүй аль өгдөхгүй тэгээд орой болохоор хаачих гээд байгаа юм гээ. Их гээд байгаа юм. Тэгэл нууцаар гэрээсээ гараад яв. Тэгэл нөгөө хүүхдтэйгээ уулзаал инээлтэл цугуудмаар алхаж байгаа. Тэгэл би атуусан суудгаад явуулаад гэтээ ерөнхийдөө тэгэл загнуулдаг хаачаад яагаад хийгээд байгаа юм гээл. Тэгэл битээр явж байгаа л тэгэл бас тэнийг өөрөө тэр ирээд тэгээд битээр явж байгаад яагаад ч тэгээд салцсан. Тэгээд би ингээд яг нөгөөд ч уурлаад яваад бид ингээд атус байгаа төгчийг явсан чинь цаашаа бай гэ тэгээд дуурлаад тэгээд би тэгээд тэр үеэсээ ч битээр ингээд толбог болцоохгүй. Тэгэл тэр яг тэр үедээ бүр амар уйлаад бараг нэг цаг уйлцсан гадаа тэгээд уйлаа л тэгээд гэрт орсон чинь ингээд нүд талин дөрөг харсаахгүй чинь ингээд нүд мүд ингээд уулаан болт. Нүд бүр амар хавтсан. Тэгэл ингээд тэгэл гэр хичээл ялахчаал гиталхан малгар ихгүй шууд ингээд унтах гал орж ээж шууд харснаа хөө чи яагаад уйлцсан юу болсон гэснэ аавыг дуудаж ирсэн ээ. Хөөе танаа өгч ийн хараа уйлцсан бэ энэ хараа гэж мэгээ тэгээд уйлцсан тэгэл бүр амар ингээд асуугаал яагаад уйлцсан яагаад байгаа юм чи би зөө найртайгаа уулзаад тэгээ найртайгаа муутцсан гэж үгүй хотлаа тэгээ найз охинтой хаягдсан байна мэн тэгэл үгүй би зөө найртайгаа муутцсан гэж хөлдө уурлах айдтай тэгээд унтаад өгсөн тэгэл тэрнээс биш тэгэл яг маргааш чад чинь маа нөгөө өчөөс хүн фэйсбүүк бүр устгаад дугаар муугаар блок хийсэн юм аа тэгэл жоохон тийм гонигтай анхны харин төв тэгэл тэр хоёлаа л гонигтай юмтай таарсан байна. Харин Гэтэ тийм ер нь анхны хайрных амар бүтэлтэй байдгүй л битдээ ёо. харин тэр анхны яар бүтдгүүл хийдэм билээ. Ихэнх хүмүүс тэгэл үнцэн хайр маяр гэл дуу мочсон болол юм шин. Них стрит LGBT юм ялгаагүй тэгэл мяраал дууст юм шүү дээ. За одоо ингээд хамгийн сонирхолтой нь ингээл 2014 оны үед бол 18 настай хүмүүс коммаути хийнийг ингээл залуудаа тооцогдсон бохгүй юу? Оо ийм залуугаараа өөрийгөө мэдсэн гэл хүмүүс ярьж мэрдэг. Өстой гоё юм уу ингээл. Тэгээд одоо болохоор нөгөө нийгэмнэлт орсон чинь тэрнээс ингээл насанд очлоод байгаа шүү дээ. Тэг яг ингээд өсвөр наснда коммаут хийхээр одоо ямар идэв? Хэлсэн дээ. Хэлсэн чинь тэгээд бүлийн зөвшөөрдгөл юм билээ. Уул айгу хүлээлт жоохон гайгүйсэн бах тий. Гайгүй ах гээ юм чинь. Ер нь нэг амар сүртэй юм болол бүгдээ ингэж зодож нүдэд гэрнэс гүгэдсэн юм баггүй. Би бол өөрөөл гэрээс явсан. Ах чинь хэрвээ дүү. Манай ах дэжгүй гоё штэ. Манай ах энд идэг. Тэг хаяа над дээр ирдэг байхгүй юу? Ер нь баг надтай цуг амьдэрт юм. Танах найзлаатай гэдэг байхгүй тий. Манай ах найз залуутай. Яаж баг сууж байгаа хөө. Оо өстой Баг очирж байгаа хүмүүс шүү. тийм үү сонсож байгаа юм байна. Манайд нэг нээлттэй байдгүй яг тэр хүн нээл яагаад явчихдээ. Гоё тий. гоё. Хүмүүст нэг амар мэддэгдүүлээд байдгүй. Яг хүссэн үндэл мэддэгдүүлдэг юм бид. Танаа гэрийн хэрвээ Тэгвэл тэгэл нэг тийм гээд LGBT хүмүүс их болохоор нэг тийм амар нэг тийм нийгмийн ингээд тийм болж бүтэхгүй гаруудын бүлэг давхраа гэж юм тийм хардаг байхгүй юу тэр ингээд нэг кино минон тэр ингээд лесик гараад байхгүй тэгэхээр ингээд шоу савгаа салж мэлээд яг тийм ингээд цог кинож байгаад яг тийм эцгээд тусуудын нэмэх харуу намс болохоор үзэл идэх байхгүй юу нам би болохоор ингээд яг тэр үед ингээд тэгэл таас манд ширтэл эсвэл тэгэл өө гин шээс үчлээ гэж мэгээд
Гэхдээ яг тийм LGBT тийм хэсэг гарахаар ингээд шууд сугаас олж мэлээ. Зүгээр унтраачдаг. Тийм тэгээд ер нь LGBT тал тэгэхээр жоохон ингээд тийм сөргөөр хүлээж аваад идэг. Тэгэхээр би ер нь тийм гэр бүлийнхэнтэй come out хийж нэх боддоггүй шүү дээ. Come out хийхгүй явсаар байгаа л хурдхан шиг тусдаа гаргал гэж бодож байна. Тийм тэгэл ер нь come out хийгээд хөөгдөөд явж ийснаас тэгээд ер нь чимээг байж байгаа тэгээд өөрөө явцсан дэр тэгэл тийм бод тэгж боддог. Тэнгэл хоёр ерөнхийдөө бол одоо өөрсдөө мэдээд бибинийгээ олоо олтолч юм уу одоо бусад LGBT хүмүүсийн талаар яаж мэдээлээ бас би. Ер нь юу гэж боддог гэсэн би. Дөнгөж өөрөө мэдчихэл. Би яг айгүй тийм юугаар эргээр хүлээж авдаг гэсэн. Яг тийм болохоор тэгэл анх Facebook-ээс хайж байгаа л зарын LGBT центр Монголиа гэд байд юм байна да гэж бодод. Тэр нь судалж эхлээл ивент явмаар санагдал тэг анх тэг явж исэн. Тэг орсон ч амар гоё санагцсан. Гэр бүл шиг их гоё нэрхтэй. Тийм. Би болохоор ингээд анх амар ингээд судалгаа хийдэг хүн ингээд анализ хийгээд амар судалгаа хийдэг хөөх. Тэгээд судалгаа хийгээд ингээд санаанд явж байгаа Facebook search дээр LGBT Mongolia гэж хайцсан чинь шууд ингээд LGBT center гэдээ гараад ирсэн. Тэгэл логог нь харсаж ингээд тоонтой тэгээд ингээд хадаг уйцсан. Ингээд LGBT хүмүүд илэрхийлээд тэгэл ингээд ухаал утсан чи амар дажгүй амар гоё байсан болохоор шууд тэр үедээ шууд C1st тэгэл тэр пэйжийг тэгэл юу н мэдээллүүдийг аваад тэгэл одоо хүртэл тэр C1st байдаг тэл байна. Пост болгонд ирнэ реакшн дардаг. Тэгэл юм тэгжэл анх мэдчихсэн тэгээд олон нийт LGBT олон нийт байдаг. Тэгээд анх ингээд амар ховор байдаг мэд гэл бодоод бидэг байсан чинь тэгээд сүүлд ингээд мэдээдээс ч бүр амар юм бэл шүү дээ. Баг 5 хүн болгоны баг миний бодлоор 5 хүн дотор баг нэг нь LGBT байх шүү. Баг миний гээд харж байгаа. Яг шиг тоогоор л 10 дотор нэг нь л гэж бодглаа. Тэгэхээр танаа ингэ дахиад нэг 2 гар байхгүй. Тэрийг оол гэж үгээд хамаатан савтанц ч гэсэн байгаа гэж. Нэр манай ингэж юу гэж лес охин байгаа, бисексуал охин бас 2 байгаа. Амар хөр. Тэгэл манай бисексуал лес бүр амар татаадаг бүр ингэж яриа амар нийлдэг бас хоорондоо. Тэгээд бүр хамт явахаараа тэгэл татаж унчих гал тэгэл. Би нөгөө нэг хамт суудаг байсан байхгүй юу. Тэгээд хамт суудаг байж байгаа. Ягаад би тэгээд хөөц юм ач гэж ингээд ягаад би амар ингээд эмо байгаад өгөхгүй тэгээд анги дээр ингээд эморж ийгаал тэгэл хөөц их чи маань гомдоод тэгээд энэ жил хамт цогсч үгүй ч хамтаас авахгүй гэ тэгэл бас нөө маа ингээд найдаж ингээд эмхтэй мөртлөө өөрийгөө эрэгтэй гэж ингээд мэдэрдэг ингээд транс эрэгтэй тийм транс амар хөөрхөн маа бүр галзуу анд тэгтэй маанд амар гонхтой ингээд хөдөө явцсан тэгээд ганцаардж байгаа. Тий одоо та нар ангидаа яа яаж би бинийг мэдээд идэв. Тэгэл ингээл ярианы ингээд юм ярьж явж байгаа л тэгэл ингээл анх мэдчих болохоор анх ингээл ярьж байгаа л LGBT сэдврүү хазааж орвол тэгэл яриад халж байгаа л тэгэл би мэдээ коммент хийсэн. Тэгэл бүгдээрээ амар хөөрхөн эргээр хүлээж аваад хөө тийм үү ямар хөөрхөн ямар гоё юм гэл тэгэл гоё юм тий сургууль тэрэ та сургууль чам тийм найзсэн үү? Надад бол зөндөө найзууд байсан. Одоо нэг гей найзууд байсан. Тийм. Айгуу тийм бүрдүн тарган. Айгуу тийм багасаа бас яг манай ах шиг ингээ өөрийгөө эмгтэйг нь мэдэрсэн. Айгуу тийм эмгтэйлэг нэг гей найз байдаг. Тэр ихтэй манай ангийн банднер өөр нэг стрит банднер гэдэг шүү дээ. Айгуу дээрлэхүү. Тим банднер байсан аахгүй юу? Тэр манай найзыг амир ингээ зодоод айгуу тийм айгуу дээрлэгдэг байсан. Яа ингээд сургуулийн урд дүндээ шутлаж чамд ингээд юу эд юм уу? Дик эд юм уу? Чи бүгдэд нь харуулмаар гэдэг айгуу зодож мэддэг байсан болохоор би ерөөс өөрийгөө тийж мэддэгдүүлэхээс амар айдаг болсон аахгүй юу? Тэгээд яг манай найзтай яаж гэсэн шилжээ явцсан. Тэг бид хоёр холдоод одоо бараг холбоог болцсон дөө. Яасаа өвчтөн би. Тэг яг нэг ийм муухай дээрлэл болж хахад яг 3 дахьч тийм хөндлөнгийн хүмүүс амар муухай дуугаа идэхтэй хэрвээ одоо жишээ нь 10 хүн сууж илаа гэхэд 2-ын дээрлэхэд байвал үлдсэн 8-уулаа дуурах юм бол тэр дээрлэж байгаа гарч уулын зүгээр болно шүү дээ. Ягаад тэггүй тэгэл 8-уулаа дуурал байдیں۔ Хэрвээ ингээд юу тийм хичнээн өөрөө come out хийгээгүй ч гэсэн
бусад юм муухай юмнууд юмнаас хүмүүсийг дуурдаг байгаас л гэж үстэй. Гэтэ ялчгүй айдаг л та. Намайг л баг маа байхад муухай юм үзүүл дугуй өөрөө гэмтчихин гэж амар ярьдаг гэсэн шүү дээ. Тэгээ би бас яг тийм нэг эсэж ерөөсөө сургуулийн урд ингээд олон хүмүүсийн өмнө найзыгаа ингээд амар дээрлэх хүлээ дүндээ шотлуулад зодуулж байгааг нь харсан ирнэ. Би ерөөсөө очиод хамгаалж чадаагүй. Тэгэд манайнаас надад аягүй гонцсон баха. Тэгэд дараа надтай ерөөсөө харьцаа болчихсон. Тийм бас хочсон. Тэгэд очиод хамгаалчих юм бол чи одоо адилхан тийм юу юм бэ? Тийм байлаар гомлис би юм байна гэж бодчих нэг ч удаа. Тэр үед аягүй тэний байсан болохоор ерөөсөө очиж чадаагүй. Тэгэл өнгөрчихсэн. Хуулан тэгэл нэлт болж байгаа нь гоё мөртлөө ийм муухай юм байгаалах юм тий. Тийм дээрлэл доромжлол яг артуур нэг муулаад байдаг. Хүмүүсээс зөндөө үгүй. Хэрвээ ингээл подкаст сонсогчдод сургууль дээр амар муухай орчинтай байх юм бол ингээд тэсэрээ л гэж хэлий. Яг хоо чатаараа сургуулийн захиргаандаа ингээл хандаал ийм юм болохгүй гэж хэлээ шилжиж үздэг ч юм уу байж болно. Гэхдээ ингээд муухай цаг үе ингээл нэг өдөр зогсоод оюутан болоод дандаа гоё дэмждэг найзтайраа хүрээлүүлэх үерэн гэж хэлмээр байна. Тэгэж итгээрээ. Тэгэхгүй тэгэл амар муухай штэ өсвөр нас чинь ингээл амар хэцүү хамгийн мөрдлөгдөөл тэгэл дурлцсан байдаг яхааш мэдгүй төлөн дарахаар царамаатай. Би л бүр амар хэцүү байдаг гэсэн ингээд миний үс яг үнэн. миний үс ингээд амар юу исэн бохгүй юу? Арцгар тэгээ нөгөө октожийн шулуусд штэ. Тий ингээд октожийн амар гоо шулуустай өглөө болгон толгоогоо угааж ирнэ. Тэгэл ингээл шампунь нэртүүлээл үсээ задлал их гоо шулуун үсээ намруулаад явдаг. За нүүр мөрө будал амар хөөрхөн. Тэнгууд миний үс ингээл арцаагаал 30 олдохгүй шар ингээд амар шар туяатай ёо. Тэгэл төлөн дарахаар ингээл нүл батга заяа ёо батга гараал тэгэл би бүр ингээд гол нь ингээд амар тэнэг шил зүйдэг яаж яах юм явъяага. Тэгээ ер нь л ингээл ерөөсө царайныхаа учрыг болохгүй. Бис яг тийм биз. Бис нэг цэвэр буржгаар байсан байхгүй юу? Амар ороод цэцгийг тарансан шиг үстэй. Тэгээ бараг 4-5 удаа шулуун юм илгэчихэд ийм зүгээр л. Амар хэцүүсэн. Тэгээд манай гэрийн чи хийм хэлж болохгүй гэдэг юм аа. Тэгэл нүрний будаг энэ ч амар муухай мав амар дургу. Чи болоогүй чи ингэ том болж иж нүрээ бодмод гэл. Тэгэл ингээл таргалж эхлээл тээ. Цаанаасаа батга гаргал юм авш. Би болохоор тэгэл өөрийгөө төлн тараал амар царай муутай гэдгийг амар хүлэн зөвшөөрсөн тэгэл өснийхээ авчлыг олчвол болоо гэл. Үс ингээд амар ингээд тэнийг цаа ингээд хой хүн чи өсний хойлолтой эргүүлэхтэй шүү дээ. Миний хойлолтой бас ингээд урталтай ингээд эргүүлэхтэй байхгүй. Би бас урталтай шүү дээ. Аггүй минийх энэ бүр юунда эний чи үт юм бэ? Хүзүүндээ Шилүү юм л. тий яг хүзүүнийхээ доотлол гэх юм уу? Яг энэ зааган дээрээ тий ингээд урахтаа ингэж түлхэж ургадаг. Ингээд ургаад тэгэхээр ингээд шууд ингээд босчдаг заа юу. Тэгээд ингээд амар ширүүн үстэй шинхээ ингээд мөртлөө амар ширүүн үс. Тэгээд урдаа эргүүлэхдээ үс ингээд ургаад ирэнгүүт ингээд шууд ингээд дэлбрээл ардаачдаг. Тэгэл уул яг тэр ингээд жилийн өмнө ингээд үсээ ургуулах амар сонирхолтой байсан. Тэгэл үсээ нэг удаа ингээд ургуулсан байж байгаа. Үсээрээ ингээд тоглоод оролдоод нэг ямар стил зөрт ингээд интернетээс ингээд үснээс л ингээд хайгаад бүгд ингээд бүгдээрээ надад зөхгүй. Тэгэл уурандаа тэнгүүтээ шууд маргааш нүс амар богинохон болгоод тэгэд үснийхээ талент тарсан чинь бүр амар тол өөдөөс ингээд гэлбож мэлбаад энэ л яг миний засалт юм байна гэж юм гээд. Тэгэл энэ нэг тийм баг үсний засалт амар дэ чүү зөхиод байгаа шиг санагдал. Тэгэл гэтээ би ингээд амар өөрийгөө батга багтай гэж боддог байсан ч тэгээд энэ жилээс бүр ингээд батга шаад тагаа л та. Тэгээд бас маск зүхээр ингээд бүр амар батга амар гараад байгаа шүү дээ. Йоо батгачтай амар шүү гэдэггүй. Гэтэ яг хуу зүгээр ингээд өсвөр нас дуусахаар гэх юм уу нэг л юм толгойд орж ирт юм лий. Зүгээр л тэр амар царай муутай байсан ч миний бие тарган байсан ч гэсэн ингээд би байгаа нь л гоё. Тэгээ намайг яг энэ чигээр минь ингээд хайрлж хүндэлдэг найзууд хүрээлэл байд юм байна гэдгийг л ойлгож авсан. Тэгэхгүй бүр ингээд хинч намайг тоохгүй би кул биш гэж бодохгүй зөндөө эсвэл юу ч чадахгүй юм шиг санагдаад.
жоох аим л та. За нэгдүгээр курсын тухай ярив. Нэгдүгээр ингээд курст орохоор ямар вэ? Тэгээ надад бол айгүй амар гоё санагдж байгаа. Оюутан байх амар. Тэгтээ айгүй хэцүү л дээ. Оюутан болоо бүгдээ зориулж хэлэхэд яг тэгэхээр амар шүү л гэж хэлмээр хичээл нам багш маш бүгдээр ер нь хатуу. Жаад айгүй хатуу сургуульд орсон болохоор гэтээ яг яхаар амар гоё. Найзтай болоод ирэхээр өөрийгөө ингээд бүгдэнд нь би ер нь одоо ингээд хилээ явчихж байгаа. Яг би ингээд LGBT үү чи яг юу гэж боддог вэ? Гэр өө тийм үү just яс хөрхийн би эдэж чамайг тэхгүй мэхгүй айгүй гоёор хүлээж авч байгаа. Өмнө нь болохоор айгүй хэцүү байдаг юм аа. Юу тийм дээрлэхэд амар зодсон шүү дээ. Амар юуны болонд сургуулийн арын хашаанд дуудаж боддог гэсэн. Тэрийг яг гадарладаг огтуд гэх юм уу? Яг намайг 2 3 удаа тэгж дуудаж исэн. Нэгэн дээр нь бол өсөлтөж исэн. Ямар амар тийм үү? Тэгээ тийм хөлт зөндөө идэв ш намайг өстөний 3 охин одоо би тэг ганцаар юм чи яаж ч дуудлах вэ тэгэл өстүүлжсэн тохиолдол байгаа. Тийм намайг болохоор дүүн гэж яг дунд ангид амар тийм гомо гэл тэгээд эмхтэй гэл ингээл амар тийм гадуурхаад дээс аахгүй ингээд гадуурхал чи ингээд шууд бус гадуурхалт хийд бед штэ. Төрөл мөрлөхгүй намайг шуудааш гадуурхах шууд бусааш гадуурхах нь ингээд ярьж хэлж байгаа нь гадуурхаж байгаа гаргаж байгаа үйлдэлнээс амар гадуурхдаг. Тийм тэгээд ингээд яг ингээд би ингээд маа ингээд ордог багш ингээд амар даалгавар ингээд шалгадаг ус багш байсан байхгүй юу. Тэгээд би яг математик тийм дэжгүй бодцдаг мата. Тэгэл математикаа даалгаврыг дандаа хоололдог. Тэгэл ингээл миний хажуу судаг охин бүр амар миний өмнөөс ингээд стресстэй. Чи тэгээд эднэрт ингээд дээлхүүлдэг гэж яагаад ингээд хоолоолаад байдгийг ингээд бүр миний өмнөөс стресстэй намайг бүр загнаад. Тэгээд багш дандаа ингээд хилчдэг гэсэн ингээд. Тэгэхээр манай багш тэгээд тоодгүй тэгээд ингээд ойлгож ухаарч хуулж левел юу нь ямар хамаатай ингэж мэгээд. Тэгээд би за угаасаа л гэл. Тэгэл найртай загнуусаар гал хуулуулахаа юу болцсон. Тэгэд маань ядлаар хуулуулахаараа дандаа ингээд төлбөртэй хуулуулдаг байсан. Тэр нь ч ихтэй сүл бодохны зөв юм шигс нэгцэн ингээд өөрийн хөдөлмөрийг ингээд хүн төлбөртэй өгч тий. Өөр ингээд хөдөлмөрийг хүнд ингээд шууд ингээд зүгээр өгчхөр аим муухай ш. Тэгэл ер нь одоо хуулуулахаа болцсон. Хуулуулах ер нь муухай санагд. Тэг би чиний ажилт юм уу гэж бодоод байхгүй нээсийг. Тэгээд зарим хүмүүс болохоор ингээ хуулуулахгүй ингээ ууралж муурлаа. Би бүр ингээ татвар төлж байгаа хүн шиг л ингээ заавал төлөх ёстой юм шиг бүр ингээ тийм байдалд оруулаа. Чи заавал хуулуул гэж мэн. Тэгээд зэр хүүхдүүдтэй хэлэхэд чи бити салиарч өөрөө хичээлээ хий. Тэгээд юу даварцсан зүгээр л одоо чамаг эмгтээлэг гэж бодсныхаа төлөө одоо юу хийгээд байгаа тий. Гэтэ ингээд яг ингээд тойрт тийм аим муухай дээлхүүлж явах үед толгойд ч юм уу ямар бодол өгдөг гэсэн бэ? Яа зүгээр алцал гэж боддоос. За алуул угаасаа яавал гэжтэй. Тэгээ би ерөөсөө яд үс юм уу? Тийм багш нарт хэлээ гэрийнхэн дээрээс хэлж чаддгүйс. Яг дээрл хүлдэг гэсэн. Дээрл хүлдэг ч гэжтэй бич бол тэгэл. Салцсан шүү дээ. би болохоор нэг намайг эмгтэй энтергээд ддэг шалтгаанаас би нөгөө амар эмгтэй найзууд амар ихтэй төсөхгүй ингээд бага анги дунд ангидаа ингээд эрэгтэй найз бараг байхгүй дандаа эмгтэй найзтай тийгээл нөгөө эмгтэй найзтай дундор бол явахаар тэгэл тэгээд дуудаад өөртөө нийлэхгүй байх гэж тэгдэгээс л юм шиг үлээ тэгээд маа эмгтэй найзуудс ингээд амар өөр өмөрөөд иддэг байсан өмөрөөл хэрүүл хийж мэйгээд ингээд тэгэл ихтэй тийм ингээд хүнийг ингээд ялгарлан гадуурх чинь юу амар тийм муухай яг ялгарлан гадуурх гэж байгаа хүн чинь ингээд амар тийм депрессний байдалд орчдөг тэгээд сонсож байгаа хүмүүс гэж хэлэхэд юу хүн болгонтэй яг эргэдэг шаарцаараа тэгээд нөө ингээд хүнийг ингээд ялгарлаж болохгүй шүү тэгээд тэр хүн ингээд LGBT-ж бай ямар ч ингээд үнс ястайж бай тэгээд гадна төхөөрөө ямар харагдсан бэ хөглийн мэгшээлтэй чи яг л адилхан харьцах хэвээр тэгээд ер нь хүн болгонтой л ижилдэг эргэдэг шүү ижил чи ер нь хүн байна гэж ер нь би боддог тэгээд маанад манайдууд ер нь бас тийм ингээд амар би нэг амар зүгээр ойлгодог тийм хүмүүс хүрээл донд байдаг болохоор тийм үү тийм ялгарлан гадуурхалт эсрэг амар зогсдог. Ямар гоё юм бэ? Чөөд сургууль дээр дахиад хэдэн жил сурах юм? Одоо энэ жил сурчаа дараа жил сураад тэгээд төгснө. За төгчл байгаа юм байна тий. Тэр хүүхдүүдийг одоо томроод арай ингээд ухаацсан юм шиг санагдаж байна. Өмнөхөөсөө нэг арай нэг ухаарсан юм шиг санагдаад өмнөхөөсөө нэг арай төлөв даруй болцсон. Гэтэл тэр нэг
Гэтэ тэр ялгарлан гадуургалт нь гайг болцсон. Гэтэ тэр нөгөө нэг ингээд тийм тэгээ ялгарлан ингээд жоохон ингээд арай багассан гэтэл ялгарлан байгаа л байгаа. Мэтэл байгаа. Тэгэл би YouTube урд нөгөө багшийн хамгийн урд тэгээ багшийн урд тэгэл бүгднлөө нь ингээд нуруугаа харуулаад суучдаг. Тэгэл бас тэгэл нөгөө нэг ашиг станаас бэйжлага тэгэл хэрэг болохоор байнг ингээд хүрээд ирнэ. Энийг яаж бодох уу гэл. Тэгэл холол чаат гэж мэгэл. Мессеж тэгэл тэгэхээр би тэгэл YouTube урд бүгд тэгэл өгдөг ш. Нэг төсөөс өгн уучлалт энтрхгүйгаасаа тэгээ. Харин Гэтэ хүнд тийм муухай юм хийдсэн тэр боддог ч юм боддог л агасээ. Гэтэ ер нь депрессэнд орсон гэж бодож байгаа бол сэтгэл зүйч тандах хэрэгтэй. Яг гоо тийм мөнгө хэцүү байж болно л доо. Ерөнхийдөө манай LGBT хүмүүсийн хувьд болохоор аган шатны зөвлөгөө манай LGBT төвдөр цаг аваад уулзч болно. Бас Grand Plaza-гийн 15 давхарт байрлах залуус эрүүл мэндийн төврийн утас руу залгаад тэгээ сэтгэл зүйчтэй яг уулзч болдог. Grand Plaza сэтгэл зүйч таахгүй юу? Тэгэхээр утас нь бол 7011 1240. Яагаад би ингэж чухал вэ гэдэг байгаа вэ гэхээр депресс гэдэг чинь сэтгэл готрол гэж монголоор хэлээд байгаа шүү дээ. Ингээд тэр хүний цээжинд ч юм уу нуруунд дээр ингээд амар хүн тачаа болдог байхгүй юу. Тэгээ 10 ил будаа 20 ил 3 ил ингээд өөрөө явж байгаа юм шиг тийм хэцүү байдаг. Тэгээд тийм хэцүү мэдрэмж төрөөд ах юм бол эртхэн одоо сэтгэл зүйч төр очиод уулзчвал хамаагүй хөнгөрнө. Цаашаа явхад амар амьдрахад илүү дээр болох магадлал өндөрөдөг. Гэтэ би нөгөө ингээд сэтгэл зүйчтэй ингээд нөө би ингээд нэг чаталдаг сэтгэл зүйч байдаг байхгүй ингээд өмнө ингээд уулзаад ингээд бүр хамт байжсэн тэгээд сэтгэл зүйч ах байдаг. Тэгээд тэр ахаас амар юу бисексуал тэр үеийг амар ойлгодог. Тэгээд амар гой зөвлөгөө өгдөг. Тэгээд тэр ах сонсч ивэл баярлаа. Тэгээд намайг ер нь ингээд депрессэд даван туулахад амар тусалдаг шүү. Тэгээд хоёр удаа хідэн краштай. Би одоо тэгэл барыг ингээд удман тарсантай ч хүн болгоно крашлаа бичсэн. Гэтэ ингээд бүр сүүлд ингээд нэг амар хөрхөн крашлж байгаа. Гэтэ тэгэд миний нөгөө реквестийг авахгүй байгаа. Тэгээд миний намайг реквестийг аваад тань тэгээд амар хөрхөн ах тэгээд данч намайг тоохгүй. Би нэг LGBT нөгөө нэг coming out дээр нэг краштай болчихсон. Тэгээд үнэхээр хөөрхөн охин байлээ. Миний реквестийг хийдэж авахгүй хаа тий. Даач краш л юм да. Харин би бол ер нь бол залууга дээрээ сайн нийлж салж үзэх хэрэгтэй л гэж боддог. Них амар үрдийн хайр маяг гэж бодох. Өрөөс тийм юм шал үлгэр штий. Үлгэрт үрдийн хайр маяг анхны хайрны жил гэж байдаг л. Тэгээд миний ингээд хамгийн анхны хайр эмэгтэйс аахгүй бүр хамгийн анхных нь тэгээд амар өрөөсгөл би бүр 5 жил крашлж авсан заяа. Тэгээд бүр найз тэгээд нэг өдөр найзтай хэлдэг байхгүй 5 жил крашлаад чи маа найз мэддэг заяа. Тэгээд хэлсэн чинь би мэдэн штэ. Гэхдээ хоёлаа найзаараа байсан дэргээ. Тэгээд яагаад тэгсэн чинь ингээд хэрвээ би чам зөвшөөрөөд үерхлээ гэхэд тэгээд хоёлаа салчуул тэгээд амар хэцүү байдалд ингээд би ингээд хоёлаа ингээд найз бай гэхээр ингээд тийм хайрцаглын асуудалтай болцсон болохоор ингээд найзын харилцаа нь ингээд амар хэцүү болоод тэгээд хоёлаа холбоогоо цацдаг болохоор зөвшөөрөхгүйгээд тэгэл би тэрнээсээ шүрнэ амар хайрлт дурлаагүй ш. Тэгэл нөгөө нэг бас нөгөө ихтэй ах нартайгаа таарал. Тэгэл салаал бас тэгэл бөөнлөө байл. Ер нь тэгэл өсвөр насны амьдрал тэгэл жаргалтай гонхтой явдал их байгаа. Гэхдээ миний амьдрал жоохон тийм гонхтой тал нь хийж шиг. Хөө ингээд хүмүүс амар хингэж штэ бисексуал хүмүүсээс ингээд эрэгтэй эмэгтэй хүмүүсийг тур ингээд хооронд нь харьцуулж үзсэн үү? Одоо аль нь илүү ингээд мэдрэмж өгч юм өгч юм гэсэн үг штэ. Тэгвэл ер нь ямар идэв вэ? Тэгэл тэр чин тэгэл хүн л юм чин тэгэл ер нь ингээд эрэгтэй чи эмэгтэй чи тэгэл зөвл ингээд хүүсээ ялгаатай байдлаас болоод тийм амар аль нэг нь илүү ингээд тийм таашаал өгнөс ойлголтол байхгүй шүү дээ. Тэгэл ингээд тэр хойд ингээд тийм хайрал дурлал ингээд байж байгаа юм чин тэгэл адилхан л нэг тийм ад жаргалыг тэр хүнээсээ мэдрээ шүү. Тэгээ бисексуал хэр нэг хүмүүс нэг тийм сонирн байгаа дээ яг нэг хүсэндээ тогтохгүй ингээд хальж малаад байна тэгээд Гэтэ гоё штэ тэгэл бисексуал байх чинь тэгэл аль ч хүсэн хүндээ дурлж болно.
Тэгэл дурлаа сэтгэлээ илчилнэ. Заримд нь хаягдана, заримд нь аниулна. Зарим нь амир хөөрхөн тэг жок болгоод хүлээгээд авчна. Тэгтэл ер нь хайр дурлалчин гоё ш. Чи бол бүр нэг л краштай нэг л үрдийн хайртай байсан юм. Үгүй би ерөөсө хөвгүүттэй харьцаж чаддгүй байхгүй юу. Наад би бол хөөрхөн бэнд хараалал жоох шахарах шүү дээ. Ямар хөөрх юм бэ. Гэтэ надад октоудаас мэдрэх мэдрэмж илүү байдаг хаа. Би тэгж боддог. Тэгээ би ерөөсө өөрийгөө тодорхойлж чадгаа байсан байхгүй юу. Тийм тэгээд нөгөө сая өмнө Кенагт хэлсэн шүү дээ ингээд үрдээ хайр гэж авахгүй гээд шинэ хүмүүстэй ингээд ер нь туршиж гээд нөгөө шинэ хүмүүстэй ингээд харилцаанд орох хэрэгтэй гэдэг. Тэр бол ер нь айгүй зөв тэгээд ингээд монголчууд нэг тийм амар нэг тийм хайфл ихлгээд шүү дээ ингээд анхны хайр гээл үерхээл дурлаад шууд ингээд гэлээ хүүхдээ орчдөг. Тэгснээ тэгэл хайр нь хөрөө шууд салаа тэгээд дунд нь хүүхэд өхрөөд үлддэг. Тихгүй тулд ингээд шууд хэлэхэд ингээд туршилт явуулах судалгаа их хэрэгтэй. Тэгэхээр ингээд ингээд шалиг байгаад ингээд хүүхэнтэй ингээд нэг хүнтэй өчөж ардаас нь 4 5 хүнтэй өрөх гэсэн үг биш. Гэхдээ ингээд хүнтэй ингээд ер нь их үерхэх хэрэгтэй. Тэгвэл чи яаж ч л ингээд нөгөө ингээд ингээд нийгэмтэйгээ ингээд харилцаж эхлээд чи ингээд хүмүүсийн ялгаатай байдлыг ойлгож эхэлнэ. Тэгээд үерхчээсэн хүн дунд ингээд амар ааш муутай хүнч байна. Амар тийм зөнгөөрөө хүмүүс гэдэг чинь ингээд тоохгүй бол тэгэл байж лээдэг тийм хүн байна. Тэгээд тоохгүй байна гэдээ оруулж муурлаад баг блоклтой хүнч байна. Тэгээд хоорондоо ингээд ярилцаад ингээд баг уйлдэх хүнч байна. Яг ингээд тийм хүмүүс зөндөө байгаа. Тэгэхээр ингээд шууд ингээд нэг хүн дээр очиж хамтаа ингээд шууд гэрлэнэ гэдэг ингээд хайртаглагцсан байж болохгүй. Тэгээд хүн хүнтэй л үерхэд хөдлөх хэрэгтэй. Гэтэ тэгээд яг түрүүний хэлсэн шиг тэгээд давхар явуулдаад байж болохгүй шүү. Тэгээд яг үерхэж байгаа үедээ тэгээд яг нэг хүндээ л үнэж явах хэрэгтэй. Тийм тэгэл ер нь туршиж үзэх хэрэгтэй. Тэгээд нөө хүнтэй үерхэрч бас нөө өөрийгөө нээд юм бил шүү. Тэгээд өөрийнхөө ингээд санаандгүй байдлаар өөрийнхөө авьяасыг мэдчихдэг. Тэгээд тийм байна. Тэгэхээр ер нь туршилт хийгээрээ. Тийм өөрийгөө таньж мэдэх бас нэг үйл явдал тий. За тэгээд өөрсдийнхөө бас ингээд амьдралын нэг их хэсгийг ярьж өгсөнд баярлалаа. Тэгээд яг сонсогч нарт хандаад хэлэх юм байвал одоо хэлээрээ микрофон хэлтэй байна. Тэгээд энийг сонсох хүмүүс байгаа л ер нь бол хүмүүс ер нь нэлээд их сонсдгийм мэлээ. Тиймэрхүү асуудалтай жоохон дийлхүүлж мэйлхүүлдэг хүүхдүүд байвал зүгээр яг өөрийнхөө л байгаад үзээрэй. Гэтэ яг нуух хүмүүсээс бол нуугаад ил гаргаж тийж итгэсэн хүмүүстэй бол өөрсдөө нэг явчихад ер нь бол зүгээр. Тэгээд нөгөө SoundCloud дээр Mongolian Queer Podcast гээд юу сувг байгаа шүү дээ. Тэгээд энэ дээр 1519 followers ингээд сонсч ивэл тэгээд ер нь ингээд амар нээлттэй байгаарай. Тэгээд хүн болгонтэй эргэтгэж ялгарлан гадуурхалтгүй нийгмийг хэдүүлээ. Тэгээд цогцлон бүтээтгэе амар сүртэй сонгол юм шиг ярьсан. Гэхдээ ингээд ер нь ингээд хоорондоо ингээд нээлттэй тэгээд жаргал зовлонгоо хуваалцдаг. Тэгээд үерхэлтээр ер нь би сая хэлсэн шүү дээ. Тэгээд ер нь нээлттэй юм тэгээд ингээд ер нь ингээд хүмүүс чинь ингээд дандаа доош хараад сэтгэлээр унаад яваад тэгээд сэтгэлээр унж ер нь болохгүй чамааг ойлгох хүн байж л байгаа. Тэгээд ингээд өрөөсөн дугуугаа олж нийлээрээ тэгээд ганцаараа хүн байвал хэрвээ тэгээд өрөөсөн дугуугаа олоод нийлцэх хүн байвал тэгээд өрөөсөн дугуйтайгаа ер нь тэгээд бүр улам тэгээд дотносорой. Тэр нь юу гэсэн юм үерх гэж байгаа юм чи гэсэн. Тэгээд нэртэйгаа ингээд бүр улам дотносоод тэгээд ингээд найзтайгаа бүр ингээд насан туршийн найзууд болоорой гэж өрөө амар. Яг бит ойлохгүй юу та жишээ. Өрөөсөн дугуй гэхээр. Тийм тэгээд юу хэлэх гэжлээ. Тэгээд ер нь тийм одоо ингээд ерхий боловсролынхаа сонсч ивэл хичээлээ сайн игэрээ тэгээд дургу багш магшчин байвал тэгээд яг тэгээд за яах вэ тэгэл дургу багштайгаа тэгэл хувь талентайгаа эвлэрч гэсэн. Тэгээд хичээлээ сайн игэрээ тэгээд нийгэмд хэрэгтэй хүн болоорой. Тэгжэл захий та. За баярлаа. Би яг хөө сүүлийн юм хэлэхэд бол нөгөө хүний өмнөөс come out хийн гэсэн нэг аюу хэцүү ойлголт бидэж тий. Хэнийг нэг LGBT гэдгийг мэдчихэд өмнөөс нь яриад идэг.
манай ивент дээр таарчдаг тийм уута би өстэй LGBT хүмүүсийн ивент дээр харсан. Цаа чи анги юм шиг үлээ гэд яваад идэг. Тухайн үнэ тэгж бити эрсдэлд оруулаарэ. Бас өөрийг нь бэлэн биш хахад хэнийг нь бити одоо LGBT гэдгийг хэлээрээ. Тэгээ айгүй амархан болохоор би мэдэхгүй байна. Өөрөөс нь асуултаа гэл хэлцдэг болоорой гэж хэлмээрэн. Би тэгээд дахиад энэ подкастт орж магадгүй тэгээд амар уул нь орох энэ подкастт юу нээр орох сонирхолтой ер нь анх сонсчвал ер нь энэ подкастт орно гэж амар мөрөөдөөс одоо ингээ миний мөрөөдөл биелж байна. Тэгээд дахиад ер нь хитэд орчмоор байна гэх тэгээд. За. Тэгээд дараад нь ихтэй энэс өөр сэдвүүдээр ярилцъя тэгээд. Баярлалаа. LGBT төв хүн бүрт хүний эрх, шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.